Сайн мэцхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 90 студиэс бэлтгэн явуулж байгаа кофе ухцуур нэртэй цоошин подкастыг та бүхэндээ байргаас хүргэж байна. Намаг Гом гэдэг би Америкийн Калифорни мужийн Окленд дотод ажиллаж амьдардаг. За тэгээд кофе ухцуур нэртэй шин подкаст маань Америкт ажиллаж амьдардаг монголчуудын одоо айж амьдралаас бас тэднийг одоо та бүхэн танилцуулахар энэ шин подкастаа эхэлж байгаа. За тэгээд манай подкастын онцлог болохоор ерөнхийдөө кофе ухцуур буюу одоо маш богино хугацаанд ингээд ярилцах байгаа. За тэгээд өнөөдрийнхөө подкастэд би төхөө маш сонирхолтой нэгэн залуу гөрж авчираад байгаа. За тэгээд Odd Give гэдэг залуу өнөөдрийн бидний нэг саналыг хүлээж аваад ирсэн байна. Тэгээд Odd Give маань болохоор ерөнхийдөө бол Америкийн 50 мужаар баг ихэнхээр нь одоо 7 сар баг 8 сарын турш аялаад ирсэн залуу байгаа. Тэгээд энэ аялалын талаар ярилцахаар өнөөдрийнхөө студид урьж авчираад байгаа. Тэгээд ямар ч юм хоёлоо кофего бол найруулчлаа. Odd Give кофе юу яаж уудаг вэ? Хар кофе л ундаа. Аха. Өнөөдөр Odd Give-тэй ярилцах одоо ярианы мань гол сэдэв болохоор энэ нөгөө Америкийн одоо 40 гаруй бараг 50-д мужаар явсан энэ төвчлэгийн талаар ярих гэж байгаа. Тэгэхээр хамгийн ихний асуулт энэ аяллаа ер нь хин ер нь аялыг гэж хийсэн аялыгчийн бүрэлдэхүүн хин явв. Тэгээд ер нь хизэнээс одоо ингэж 7-8 сар ингээд явахлаар чи мэдээж төлөвлөх хэрэг гарна. Тэгэхэд энэ талаар эхлээд ярих уу? Ер нь хизэнээс шийдээд аялахаар болсон байна. Би одоо найз зөхөнтэйгээ хамтдаа амьдраад нэг хэдэн удаа хөдөө гадаа яваад тэгээ баян нөгөө энтэнд очиж амарч явсараад хөдөө нөгөө гарах дуртай болсон. Аха. Хотоос гарч дандаа хөдөө байх хэвээр. Аха. Тэгээд нэг өдөр сууж байгаа л гээд за хоёлаа ер нь Америкийг тэр чигээр нь ингээд тойрж аялуул яасан юм бэ. Аха. Тэгээд оо за за гээд тэгээ нэг ч юу байгаагүй өөртөө тэгэл байж лээсэн. Тэгэл баян гарч ирвэл ер нь ойр хавиар аялал хагас бүтэн сандаа яваал ирэлдэг. Тэгээ нэг өдөр манай нэг ажлын газрын хажууд үдэг үгэн арви том арвитай. Аа зөв зөв. Тэгээ тэр арвигаа хараад тэгээ би асуусан байхгүй зүгээр. Тоглоомыг эрхлээд наадхаа надад зарчилтаа гэх юм бол би наадхаа чинь аваад Америкт төрлөө мөрлөө. Аа. Тэгсэн чинь оо тэгвэл би нэг үгээс зарах гэж байгаа шүү дээ. Аа. Тэгээ нөө заа цагээд тэгээ нэг ихэнх тойл энэ ч нэг 10 зарах гэж шүү дээ. Хоёлаа ингээ хаваад ер нь 10-ыгаар гарч орж үзсэн юм би. Тэгээ ер нь аялал маял гэд яриадсэн тэрийг ер нь юу л яасан юм бэ? Аа. Тэгсэн чи нөө окей. За зөв юу ч гэсэн окей гээл тэгэл тэрийг хараад нааша цаашаа гээл тэгэл. Тэгээ нэг мэдсэн чинь 10-ийтэй бол нөгөө нэг 10-ыгаас орж гараад аялч нөгөө ойрхон газар руу явах ойрхон газар таахс мэсэнд аялал ирдэг байсан байж гээд тэгээ айж мэжмар дэрэсэн засах юмнуудын засаад дахиж бүх доторхын шинээр будаад шинээр төгчүүлээд тэгэл ер нь бэлдээл гарсан да. Аа 10-нд чинь юу байдаг вэ? Одоо ингээд миний харсан зарим 10-ын дотор ингээд бүр юу хүртэл үт юм л шүү дээ. Одоо нөгөө хувц өнөрөө угаах юм хүртэл тайди 10-нд юу байгаа вэ? Тэрийг хата хувц мув цугаад гэм бол байхгүй. Гэхдээ хоёр queen size queen bed те. Тэгээд dinette hall иддэг ширээтэй. Тэгээд галтгоотой бүгд нэг байгалийн хийгэр ажилтдаг. Хөргөчнөөс хойлол халаалт мололт нь хүртэл. Тэгээд ер нь ихтэй жив яг л нэг юм нэг өрөө байр шиг л хэмжээтэй л. 24 feet урттай. Зөв зөв. Тэгээд айл одоо нэг Америкийг ингээд тойрч аялах аялаа хизээ эхэлсэн. Тэгээ хизээ дууссан энэ талаараа ярил. 2020 оны 2 сарын 1-нд хэдвээр зам дээр гарсан юм. Аха. Тэгэхээр тэрнээс өмнө 6 сар амар шахуу бэлдээд. Аха. Тэгээ яагаад гинт хийхээр босон шалтгаан нь гэхээр тэр одоо энэ Америкт нэлийн удаан амьдарсан. Тэгээ өөр тийш нүүх гэж байгаа. Аха. Нүүхээс өмнө яг бүгдгийн тэр чигээр нь харчаад явъя те. Аха. Тэгээд байшингаас гараад бүх юмудаа ачуулаад тэгээл машин дотор суулгаар явсан. Тэгээл 2 сард ингээд эхлэнгүүт 2 сард эхлэл тэгээл сар яваал ерөнхийдөө пандемик одоо нөгөө ковидын дахал эхэлчихсэн. Тэр яаж нөлөөс ер нь тэрийг мэдэрсэн үү мэдрээгүй юу? Харин тэгээд битүүр ах гарахтаа ерөөсөө юу ч бодоагүй байж байгаа гарсан. Тэгээд яг сонссон баг те. Тийм сонссон. Нөгөө Вуханд нэг юм гарчлаа гэж хүмүүсүүд яриалсан. Тэгээд явж исэн чинь гинт Америкт орж ирээд
Тэгээд бүх хүмүүс ер нь гэрээсээ гарахгүй болоод гадагшаа гүйж очихгүй болсон. Гэхдээ битүүр төрөл ер нь их дажгүй эргээр нөлөөс юм шиг санагдав. Ягаад гэхээр хөдөө хинч байхгүй. Одоо битүүр ч дана нөгөө хот газруудаар аялах нэг тийм сонирхол байгаагүй. Америкийн яг нэг хөдөө гараад хөдөөгийн юу байдгийн ямар байгалийн юм байна гэдэг нөгөө бүх нөгөө National Park-уудаар нь хэлсэн болохоор. Тэгээ парк дээр очиход ер нь баг тэр парк баг бит хоёр хоёулах нь байгаа юм шиг л. Хинч байхгүй амар хаосан. Тэр бас их дэжгүй юм билээ. Одоо нөгөө нэг гой гой төрөстийн хөдөөний газрууд дээр очих чинь энгийн үед бол тэгэл 100 хүн байж байгаа юм шиг зөвшин амар ихтэй. Тэний газар очиж зураг авах болохгүй баг л бүх хүмүүстээ баг жигс зогсож байгаа л зураг авах болдөө шүү дээ. Тим юусоо байхгүй. Тэгэж баг л хизүү хөнгүү газар л яваад байгаа юм шиг санагдав. Гэтэ бас ихтэй ч үгүй санагдсан. Гэтэ энэ нөгөө нэг ковид ингээд жоохон айж байдаг ч юм уу нөлөөсөн юм ер нь одоо хэлэлдэж байна. Эргээр бол мэдээж айгүй нөлөөсөн мэн тий. Гэтэ айс нь л та. Яг нөгөө нэг гараа байна оройтгаал маска байнг зүгэл хүмүүстээ ойртож мордохгүйгээр. Гэтэ тэр чинь нөгөө ямар ч ажил мэжлээ хийхгүйгээр бүгднгээс нь гарцсан байсан болохоор хоёулаа нохоонуудтайгаа тэгэл ганцарч байгаа хүмүүсүүд нь бид нар л хооронд бол ярьж байгаа болохоор нэг хүмүүсүүдтэй ойртоогүй. Бас их зүгээр яг нэг хөдөө хинч байхгүй газар очиж гүрч чинь. Тахал дэж очичлоо гэхэд л борг л хоёр тараах хүн байхгүй болчихсон. Тийм л. Зөв. Тэгэд ингээд Америкийг ингээд тойроод явж хахад мэдээж нөгөө нэг энэ урт хугацааны айлч мэдээж мөнгө төгрөг их орно. Энийгээ яаж хийцэн? Энийгээ бүр эртнээс мэдээж төлөвлөлөд явсан бах тий. Тийм төлөвлөлөд ерөнхийн төлөвлөгөө бараг 2 жилийн хугацаанд төлөвлөсөн. Тэгээд мөнгөө ерөнхийдөө хадгалж эхлэв. Тийм хадгалж эхлэв. Тэгэл бага багаар хадгалсаар байгаа. Тэгэл гараал явсан да. Яг төлөвлөж байгаа хугацаанд чинь бит хоёр нэг өөртөө энэ чинь байшин түрээсэлж амьдрдэг байсан болохоор тэр байшингийн түрээсийн мөнгө саруулсан байнг өгдөг байсан. Тэгээ яг машин дотор суугаад гараа явчихаар битээс ямар ч түрээсний мөнгө байхгүй. Тийм дээ. Бензинийхээ мөнгөийг өгөөл, хоолныхоо мөнгөийг өгөөл. Ахаа. Тэгээ үүтэй ер нь хөдөө гараад явчихдаг болохоор нөгөө Америкт хөдөө гараад National нэг Forest улсын тийшээ тим газар очихоор 2-7 хоног төлбөргүйгээр байж бол тийм бэл. Аа зүг. Тийм. Тэгэхээр ямар ч тийм буудлын мөнгө өгөх шаардлагагүй. Нөгөө машин дотор бит бэрийн хэрэгцээтэй бүх юм байгаа болохоор тэгэл. Тэгээ хурдны зам дээр ингээ гараа явж ах чинь замын хажууд нэг rest area гэдэг амардаг газар байдаг. А тэрэн дээр ингээ гараад чингуутыг National Park, National Forest ойрхон газрууд нь бит бэр нөгөө муу усаа хайдаг нүхтэй. Тэгээ дээрээс нь шинээр усаа дүүргдэг нөхөнхтэй. Оо зөв зөв. Тийм. Тэгэхээр бит хоёрын шинэ усны танк 35 галлоны танктай. Аа. Тэрийг нэг ойролцоогоор 7 хоног хэрэглэдэг. Аа. Гэтэ нэг хэмэр шавар маавар байгаад авахгүй. Аа. Ер нь гол усан дээр тэгэл яваадсан да. Тэгээ замд ингээд явахлаар мэдээж хоол ундаа өөртөө хийгээл яваадсан баг тий. Тийм, хоол ундаа өөртөө хийгээл. Аа. Гатур хол идэхгүй ягаад тэр бид нэг хөргөгчтэй хөлдөөгчтэй тэгээд бүтэн галтгуутай болохоор галтгуунд өөртөө хоолоо хийгээл өөртөө дэлгүүрээс юмудаа авал тэгвэл ер нь зүгээр л яг л гэртээ байгаа юм шиг л очсон. Одоо жишээ нь ингээд нэг аялал явж байгаа очсон газрынхаа одоо хоол унднаас амсаж үзэн ч гэдэм үү нэг тим юм байсан үү? Яа тэр бол байсан. Яг уу яг үнэхээр очиж үзэнгүүтэйг байнгч гэртээ идэв гэж бас байх тий. Яг гой гой газруудын онцгой газруудын холыг очиж идэв. Одоо шинэ урагшаа ингээл явж байгаа чинь цаагаар халуун болол нөгөө усан дотор нөгөө нэг намагчаал матртай болол эхэлдэж шүү дээ. Аа за. Тэнгүүч нь Лузиана кичэнд очил тэгээд матри мах хийж үзээл. Бүр матри махаар хоол игээ зард юм ээ тий. Тий матри мах хүмүүсүүд амар хийдэг юм биш үү? Загас шиг амттай тахиаш гэж юм шиг. Загас тахиа хоёрын ер нь бол. Зүв зүв. Тэрэвцээ. Ер нь зүрн загас шиг тахиал юм. Юу, ингээ аялаа явж байхад ч юм ер нь хамгийн хэцүү санагдсан зүйл юу байсан бэ? Ер нь ингээ ер нь тулгарч исэн одоо бэрхшээл мэдээж бүх юм ингээ
юу явахгүй шүү дээ. Одоо ингээд дардан. Тий. Бид хоёр аялал явж хахад West Virginia-д явж исэн чинь бид хоёр нэг машины transmission эвдрээд. Аха. Тэгээд ухардаг арандаа орхоо болоод ганцхан урагшаа өвдөг болоо. Үу цаа. Тэгээд гайхаад яг нацар нэг манай аавгаах Чикагод өдөг. Үу цаа. Трак өрдөг ах. Аха. Тэгээ ах руу яриад өө ахт нь тань тийм том машин тийм том машины механик мэдхүү тийм хүмүүс үү нөө миний машин ухардагтай орхоо болчихлоо. Аха. Тэгээ бид тэр тэнчнээс West Virginia-гаас Чикаго хүртэл ухрахгүйгээр урагшаа явсаар байгаа Чикаго орсон. Тэр нь хэр их зайтай газар биш юм бол ойролцоогоор 700-аад майл байна. 600-700-700-аад майлын газар та. Аха. Тэгээ нөгөө нэг мэдээж ингээ аялал явахчих мэдээж айгүй олон хүмүүстэй дайралт нь таарлт нь тэгэхээр та хэд дэд одоо юу гэдэг нэг юм сэтгэлчүү үлдсэн тийм хүмүүс байна уу? Сонирхолтой тийм хүмүүстэй таарч юу? Тийм одоо нөгөө яг пандемик гараад корона гээд яг National Park-уд онгорхой байсан мөртлөө яг нэг 2 сар ялчгүй бүх паркуд бүгдээрээ хаагаад хаагдсан тийм карантин хийсэн шүү. Америк төрчтэй ингээ цусан шүү дээ тийм. Тэр үед битээр Флоридад байж тараад. Аа за. Тэгээ Флоридагийн RV паркт нь сараар түрээслээд яг нэг бүр аимшиг гой биш мөртлөө бас тэ яг одоо чүү төлбөртэй сар нэг 600 доллар төлчөөд байж болдог. Тэгмүү тэнцээ очисон чинь тэнд юу дандаа тэтгэртэй гарцсан өвөө эмээр байдаг. Дандаа тэтгэрүүдтэй гарцсан өвөө эмээртэй тэгээ бөөнөрөө уйдцгаацсан. Тэгэл өө загсанд явъя гээл загас өрөөд л ийш тишээ өг дээр амстай юм аа хийгээл өдөр юм аа хийгээл. Тэгээ юу хөгшин хүмүүс үдлэх дэж үсэн жоох хөвчгөл юм байлээ бүгдээрээ. Тэгээ тэндээс мэдээж нөгөө уулц хүмүүсээс бас юм сурах бах те мэдээж юм өнөрт та хэрвээ ярьж те. Тэгээл бид нар чинь амьдралаа ярьцгаа байтал исэн мөсийн ажил хийдэг байсан хүмүүс тэгээл бүгд тэтгэртэй гарцсан. Олон өөр өөр янз янзын газруудаас ирж тэтгэртэй гарцсан. Нөгөө Чикагод байсан хүн ч байж энэ Бостонд ажил амьдардаг байсан ч юм байж байгаа. Тэгээ Флоридын нэгэн цагаан гар нээр дулахан болохоор чи одоо тэгээд ингээд нөгөө Америкийн ингээд баг ихэнх National Park-уудаар явсан. Ер нь Америкийг ингээд бүхэлд нь үзчихлээ шүү дээ. Тэгэхээр ингээд магадгүй ингээд подкаст юм сонсож байгаа зарим хүмүүс ингээд Америкаар аялахыг хүсэж байгаа. Гэтэ яг бас хаашаа явахаа мэдэхгүй байгаа хүмүүст хандаж юу одоо хаашаа явах зүгээр гэж бодож байна. Ер нь бол эсвэл одоо Америкт одоо магадгүй заавал үзэх ёстой газар гэвэл ийшээ заавал очиорой гэдэг юм үү те. Тийм юм байна уу? Бүх National Park-уудыг ер нь заавал үзэх хэрэгтэй. Бүгд өөр юм гэсэн тусдаа онцлог чанаруудтай. Аха. National Park-уд. Тийм болохоор яг хөө зөвлөгөө гэх юм бол эхлээд өөртөө заавал олон сараар гарах шаардлагагүй. Ага сайн бүтэн сайд гараад тийм ойр хавийнхаа газруудыг эхэлж яваад тэгээд тэгэхэр чинь өөртөө яг нэг experienceтэй болоод туршлага суугаад эхэлдэг юм байна лээ. Тэгээд баян гадуур яваад ахаар сүүл рүүгээ өөрөө ха газрыг дуусгаад өөдөд эхлэхээрээ дараа дараагийнхаа цаашаа газар руу явна. Аха. Тэрнээс бол би тэр өөрөөс тэгсэн юмахгүй яг энэ би яриад байж байгаа бүх газрууд дээр очиод аха. Байсгээл лег тахаа явдаг, байсгээл би сүр энэ төр урддаг. Аха. Тэгээс үл рүү яваа өөдөж штэ одоо өөр тийш явъя гэд. Тэрнээс бол бүх үзэх юм нь бол бүгд л ихгүй. Америкийн хөдөө газар гэдэг чинь бас ихгүй юм билэ. Одоо зурагтар гараад идэг өндөр байшинтай тэгээл нэг аимшигын том хоттой аимшигын газрууд үүдэг. Юунес бол хот бол жижигхэн хэсэг дотор нугаад байгаа хөөх. Тэгээ хотоос гараад хөдөрөө гарах юм бол байгаль нь бол үнэхээр гоё юм л. Одоо ингээд бит хоёрыг ингээд ярьж байгаа энэ цаг хугацаанд нэг юм болж байна л да. Нөгөө нэг Аз хүмүүсийг ингээд нэг жоохон гадуурхаад те ингээд нэг тийм юм болж байна. Юу гэдэг нь арьс өнгөөр нь ялхуран гадуурхаад ингээд сайн ингээд буудалцаа энэ төр боллоо л да. Тэгээд би зөвөр бодож байгаа юм та нарт бас тийм юм тохиолдсон үгүй юу? Ингээ аялал явж хат Аз хүмүүс миний бодлоор бол нэг амар бас тийг аялал яваад идэх хүмүүс биш. Тийм болохоор харин тийм ээ л тэрийг бас их анзаарсан. Яг нэг especially одоо нэг RV-тэй хамт ингээл RV жолоод л явж байгаа Аз хүмүүс бол юу ховор юм бэлээ. Энтхийн дана нэг цагаан ярста хүмүүсүүд нь л бүгд тэрийг RV-тэйгээ яваад идэх болохоос тэгэл энэ тэнд парк дээр очих гоч нь хүмүүсд гайхаж чараа л өгөөгүй гэл. Тэгэл ингээд гэтээ явах одоо тэр би бол ерөөсөө тийм нэг ямар тэрийг хүлээж аваагүй. Аха. Хүмүүсүүд тэгэл янз бүрээр харж л байна уу тэр нь ямар хамаатай юм тий. Аха. Өөрсдөө л гол нь экспириенс авчих юм бол тэгэл бол. Уусаа Америкч нь ясгэнгөө
нөгөө арьсангөр ялгуурладаг хүмүүсүүд угаасаа 200-300 жилийн өмнөөс л бол нэг юм байсан тий. Тийм болохоор ч яг тийм үзэл бодолтой хүмүүсүүд зөндөө байдаг юм гэдэг учраас. Аа. За бол тэр болгонд өөрийгөө санаагаа зовоод тэгээд утраад ах юм бол угаасаа хамаагүй л. А гэхдээ тийм юм бол угаасаа байсан тий. Байдаг. Байдаг. Тэгээд дээрэс нь одоо үе амьтан одоо зарим хүмүүсүүд бас дээрлэх гэж ч юм уу одоо энэ хоёулах нь явж байгаа энэ хоёр азыг дээрлэгчдэг ч юм уу тиймэрхүү юм байна гэд. А тэнгүүд бит хоёр амир хоёр том нохот байхгүй. Нэг нь Доберман нөгөөх нь Шеперд Лабрадор микс. Нохонууд амир хантай. Ямар ч юм ойртох гэж живж ирэх гэжсэн хоёр нохоо байдг болохоор нохоноос энэ хүмүүс ч амир айд юм биш. Таны нохонууд ихтэй баг юу яасан бах тий гэд та ихтэй зүг аялсаар байгаад аялаа сурцсан нохонууд бах тий. Тий аялаа сурцсан нохонууд. Яг машинда суугаад хөдлөөлөе онгоо тэгэл өөртөө очиж унтаал. Өөцөц. Тэгэл зогсоол зогсонгууд нь өөртөө баярлж өсөрч хараал. Цөө цөө. Нохонд ямар санагддаг л одоо ингээд аялаа яваад хахаар бас хүмүүстэй адилхан ийм гой санагддаг л үе яадаг. Одоо сайн мэдэх юм да тий. Тий. Тэгтээ нохоог чинь нохоонд байнг юм үзүүлж нохоог байнг гадуур авч явж явах юм бол нохоо чинь урт насалт гэл гэдэг юм. Та эдгээр ерөөсөө чи их нэртэгээ тэгээд хоёр нохоотгоо дөрүүлээ явсан биз тэ гэр бүлэрээ бүгд ээ. 22,000 гэл 22,000 майл явсан байлээ нэт. 7 сарын хугацаанд. Тэгтээ амир 1 галлон бензинээр 8 майл явдаг. 9 майл явдаг дундчаар. Юнгуд одоо болохоор Калифорнид бидний байгаа газар чинь бензиний бензин бол айгүй үнэтэй тий. А тэгвэл хөдөө гараад өөр өөр стейт руу яваад өөр газар руу яваад ихлэхэр бензинийх нь үнэ хямдарчдаг юм лээ. Тэгээ ер нь бол хямдхан бензинтэй ер нь Америк бараг 70% нь бараг амар хямдхан бензинтэй. Тэрнээс бол одоо бүр нэг Нью-Йорк ч юм уу том том хотууд руу очиход төхөөл ирэхэр бензиний үнэ үнэтэй болчдөг болохоос. Бензиний бензин бол ер нь ихтэй ч үү. Тэгээ дээрэс нь яг аяллаар ингэж явж хахад бид хоёр нэг өдөр болгон зогсчих нэг хүмүүсүүд нь байнга байнга буудлаа авч байнга мөнгө өрөхгүй учраас ерөнхийдөө дандаа National Forest дотор очивол динчээ үнгүүл байгаад идэг гэсэн болохоор бензинийхээ мөнгөтэй тэгээд хоолныхоо мөнгөтэй байхад л тэгээд хайлуул хаалуул Зөө. Одоо ингээд нөгөө нэг хоёлаа л ингээд яваад ахаар би бинэсээ уйдах уу эсвэл дэ. Харин хүмүүсүүд тэгтгэл юм билээ. Жи най зөхөнтэйгөө 7 хоног аялчаад тэгээд муудахгүй хүрэх юм бол их нэрээ болох гэдэг юм уу гэдэг. Бид хоёр дэх чинь 7 сар хамт явцсан ч их шиг. Гэтэ өйдөн чиж юу юм байхгүй те. Үнэхээр би биндээ хайртай байх юм бол тэгэл 7 сар яваад бинэсээ уйдаж яхих юм бол яах гэж сууж байгаа юм те. Гөхшрөөд бүр 70-80 хүртлийн хамт амьдрий гэж бодож байгаа бол тэгээд өөдөх бол ер нь байхгүй л. Одоо тэгээд энэ урт хугацааны аялалд яваад ингээд явж байгаа хугацаанда материалыг изүүл өөрсдөө авч үлдсэн үү одоо юу ч гэдэм чулууч гэдэм үү ямар нэгэн тийм дурсгалын юм ч юм уу дараа нь дурсгаар тийм юм авч үлдсэн үү эсвэл илүү одоо зураг видео авч үлдсэн үү ер нь аялаласаа материалыг зүйл гэвэл юу авсан бэ? Юу авч үлдсэн бэ? Материалыг зүйл гэвэл fridge magnet юуны соронзнууд аа за тий бүх орсон газар болгоныхаа соронзыг бүгд битэр жишээ тий тэгээд дээрэс нь нэг машиныхаа хойно надаг юм стикерүүд бомб стикер гэдэг үү за одоо тэгвэл машины чинь ардтал бүр зөндөө стикертэй болсон шүү дээ тий бүгд пиг болсон аа тэгээд ингээл улам ингээл нэмэл яваад тахаар сүлрүүг одоо нэг анх дээр ингээл гараал ингээл шинээр эхэлж байгаа чинь ямар ч стикер юуж байхгүй Тэнгүүд нэг машиныхаа хойтолд ингээд стикерүүд ингээд нэмэл ингээд наагаал яваал олон болоод ангуу сүүл рүүгээ аялал борыг төсгөл тийш хандчих чинь хүмүүсүүд хажуугаар өнгөрөхдөө сигналтаж мигналтаа л их өрөө. Эсвэл зүгээр нэг парк дээр очицсан зогсож явах ч юм уу арвита хүмүүсүүд хажуугаар явахдаа зогсоол хараал яриа өдөөд нэг туршлагаас сэлцэхэд яаж яаж явсан ингээд хэр удаан явж байгаа юм нэрийгэд тэгэл Калифорн чин Калифорниас гараад явсаар байгаад Калифорни нэг машины license plate дээр байсан. Тэнгүүч чин тэрнтэйгээ East Coast одоо New York, Miami-ийн хавцаа явж нөгөө эргээр очижсэн тий. Тэгэхэр хүмүүсүүд бас нэг амар гайхаж сонирхож хараа тий. Калифорни хүмүүсүүд ингэ явж идэг гэв. Тийм л энэ. Гэтэ fridge magnet л юу нэг хамгийн чухал зүйл бас юм аа. Тэгээ бид тэр
зөндөө бичлэг хийсэн, зөндөө зураг авсан. Аха. Тийм л энэ да. А тэгээд дээрэс нөгөө манай авгаа нөгөө юм дуртай. Манай эхнэр. Аха. Трейлер Jobs гээд сүлжээ дэлгүүрүүд үүсгэсэн. Тий, тий, тий. Тэднэрийнх нь нөгөө нэг удаагийн хэрэгэлдэг нэг удаагийн Уутнууд. Нэг удаагийнх биш нөгөө дахиж хэрэгэлдэх давуу уутнууд байдаг тий. Тэр нь болохоор хот толгоных нь өөр үт юм биш. Өөр өөр биш зурм урагтай. Тэр нь бас цоглол. Тэдний бүгднийг цоглолсон. Аха. Тэнгүүч нь яг бүх төрлийн ингээд уутнууд болоод их хэрэг. Тэрнээс л их амир их тэрнээс л амир дуртай байд. Би яаж яаж тэрийг цоглуулаад байт юм бэ? Одоо тэгээд нөгөө нэг ингээд аялалд явж байгаа чинь мэдээж нөгөө байгаль их дэлхийн үед ингээд бороо орно, хүүтэрн, халуун байна ингээд янз бүрийн тийм нөгөө нэг байгалийн үзэгдэл болж байгаа шүү дээ. Тэгээд энэ яаж нөлөөсөн хэцүү байсан нөө? Эсвэл хоёр ингээд 2 сард гараа явсан болохоор арай нөгөө зум болоод, хавар болоод, зум болоод ингээд явсан болохоор арай амар байсан нөө ерний? А тэр болохоор бит хоёр харин тэргээ нөгөө нэг анх аяллахаа төлөвлөгөө гаргаж явахдаа бит хоёр. Аха. Ерөнхий маршрут гэж гаргасан хаа. Тэгвэл 2 сард гараад явгонгууд чинь одоо Калифорнид байгаа нэг уртлын мужууд дандаа дулаахан байдаг. Аа. Тэгээд 2 сараасаа тэнчэнээс гараад ингээд уртлаараа дандаа ингээд яваад исэн болохоор ерөөсөө хойноо өвөл тэгсэн мөртлөө урт чинь нэг аюул ярцсангууд дулаахан байгаад халуун урмаг юм. Тэгээд халуун урмаар явсаар байгаа 6-7 сар хүртэл уртлаа ингээд 6 сар хүртэл ингээд дуусчихж байгаа хгүй. Тэнгүүч чинь 6 сар болчихор чинь хойтлынх нь адилхан нэг цас нь хайлцгаацсан ногоорцсон. Тэнгүү 6 сар болонгот нэг уртлын хэтэрхий халуун болоод эхэлдэг. Тэнгүү яг тэр үеэр нь буцаж ингэж хойгоор яваад Америкийн хойдлын талын үлдсэн нэг яг 100 хэсэг тэр үлдсэн. Тгийж явахор тгийж л явахгүй бол тэрнээс шууд хөлдөө аймшиг хөлдөө газар очихор бас л хэцүү мөлий. Байгалийн эвгүй үзэгдэлтэй таржсэн нь эсвэл амар бороорд ч юм уу амар хэцүү үдээ эсвэл магадгүй тэрнээс нь болоод зогсдог ч юм уу дээ аялла зогсох. Тийм. Юу зөндөл юмнууд болжсэн та. Хамгийн аюултай юм нь хамгийн их айддаг байсан юмнууд нь одоо бид нар жижиг машин барьж байхдаа мэддэггүй юм байна. Том даваануудаар ингээд даваад ингээд гараад ирэнгүү замын хажууд талд ингээд анхаараараа хурдтай салхи байгаа шүү. Гаст, винд гаст байгаа шүү гэдэг. Тэрийг нэмэр тоодгүй байдаг байсан чинь одоо нөгөө нэг арвичэн зүгээр л том хоосон бокс л явж байгаа шүү. Тэгээд яг ингээд хавар дээр гараад үнэхээр ингээд 30-40 майлтай салхи ингээд хажуунаас ингээд цохиод ихлэн өөртөө бид нар чинь 60-70 майлтай явж байгаа. Тэнгүү чинь машин өрүүл булаагаад ингээд хажууд шиг ингээд хүмүүс хүмүүс тэр л өстэй их хүмүүс байлээ. Гэхдээ эхлээд яг эвгүй санагддаг байсан. Тэгээ сүүл рүүгээ салхин цохиулсараа сурчдаг юм байлээ. Тэгэл ер нь тракний жолооч молоочтой ер нь тракний жолоочнод ер нь их золон нэг ойлгочих шээ. Тракны жолоочнод явахад ямар идэг талаас тий. Зөв зөв. Тэр салхинууд чинь ястай юу юм бэлээ. Аха. Тэрс бороо мороож явах. Тойрын одоо мэдээж зориг болохоор ингээд Америкийг тойрох байсан тий. Тэгээд тойроод ирсэн. Тэгтээ би болохоор бас ингэж боддог байхгүй. Араа нэг өөр талаас нь аяллыг харахад нэг аялал нэг хүнийг нэг юм ариусгадаг юм шиг, эдгээдэг юм шиг тий. Эсвэл одоо бас хүмүүсийг ингээд цэнгэлдэг юм шиг санагдсан. Тэгээд ингээд яваад ирсний дараа ингээд бүгдийн ингээд эргүүлээ бодоход ер нь чамд өгсөн юм гэвэл юу вэ? Ай эсвэл одоо энэ аяллаас авсан хамгийн том юм ч гэдэм үү? Тийм одоо conclusion юм хамгийн сүүлд нь аяллаа дууссны дараа хэлээ. Залуухан байгаа дээр аялчвал их зүгээр байлээ гэдэг нь өсвөл. Аха. Тэрнээс бол яг 6-7 сар яваад ирэхэд бас ядарна. Тэгээд бүх юм ингээд хараад өөр хүмүүстэй уулзаад бас нэг амьдралыг бас арай өөрөөр хардаг л болтгол юм байлээ. Өмнө нөгөө нэг бас арай жижигхэн бодолтой байсан байлээ ч гэдэг юм уу те. Аха. Зөндөө хүмүүстэй таралдаа зөндөө юм үзээд ихээр. А тэгтээ залуухан дээр үзэх юм үзчихвэл хамаагүй дээр юм биш үл гэж хэлмэр юм байлээ. Тэгэхгүй болохоор аялал болохоор амар их бас энерги зарцуулдаг. Тэг тэг тэг. Байнсан дээр явал тэгэл ядрал идэг. Би бол 40-50 гарчод 60 мартай болчод тэгж аялна гэвэл бол худлаа л юм биш. Бас худлаа те. Аха. Арай жоохон энергитэй байгаа дээр юм хийхгүй бол. Аа. Магадгүй ингээд бит хоёрын яриаг сонсоод ингээд сонсч байгаа хүмүүс дотор магадгүй зарим нь яг энэ залуугийн хийснэг хиймээр байна гэд ингэж байгаа хүмүүс байвал чи эсвэл чамд аялалынхаа өмнө магадгүй одоо энийг мэддэг байсан бол энийг мэдсэн бол надад хэрэг болох үү гэсэн нэг тийм зөвлөгөө маягийн зүйл байна уу одоо хүмүүст хандаж хэлэхэд.
Zapas дугуугаа баян авч яваад. Zapas дуу. Аха. Дугуй их харсан юу ер нь? 3 удаа бууц. Аха. Бод димэлээ зугаа. Зүгээр хагардгаа одоо хүн даацын дуунууд чинь. Яг ингээл хурдны зам дээр ингээл явж исэн чинь. Паа тэгэл юу боллоо та мэддэггүй хойно зүгээр. Аха. Тав гэхэл амар дугуураа. Аха. Тэгээ буугаар онго дугуй бууцсан. Аха. Тэгээ миний яг бодсон юм юу гэхээр тэгээ оо би надад запас дугуугаа шүү дээ. Аха. Гэтэ би запас дугуугаа өмнө гарахаас өмнө хараагүй юм лээ. Аха. Хойно ингээл дандаа запас дугуй байгаад байдаг болохоос. Тэгээ запас дугуугаа ингээд татаад гаргаад ирсэн чинь 8 жилийн настай аимшиг дээр үеийн запас дугуй гох. Аха. Тэгээ тэр запас дугуугаа хийгээ яв солиод ингээд хийгээд явчихсан чинь тэр нь баг дугуугаа солиулахаас өмнө дахиад бодчих жоох. Запас дугуй ч нөө. Тий. Оо зөө. Тэгээд нэг Эрдэн чинь ингээд ямар ч нэг даралт учруулахгүй нэг стресс явуулахгүйгээр зүр тэр чигээр ингээд хатаачгаар хатчихсан байлээ. Аа зөв зөв. Тэгээ машин дотор ингээд хийгээ дээрэс нь ингээд юмар ингээд дараад хүчээр дараад тэгээ эргүүлэнгүү буцаад шууд агарч тэгэл. Аа зөв зөв. Тэгээ тэрнээс хойшоо би өстө запас дугуй 801 юм байна гэж. Запас дугуй тэрнээс гадна дугуйгаа байнга шалгаж явахгүй бол юу юм бол тэгэл юм байлээ. Тэгээ дээрэс нь машина удаан бас машиныхаа мейнтенэнсийг бас сайн хийж байхгүй. Аа. Сервисийг хийхгүй болохоор. Юу сервисээ сайн хийцэн гэж бодоол байдаг гэсэн чинь. Трансмишныхаа тусыг солихгүй л бас болдгүй юм билэ. Аа зөв зөв. Тэгээ тэрнээс болоод нөгөө трансмишн хэвтэрсэн дээ. Аа. Тэгэл тийм л энэ да. Ер нь машин чинь л өвдөхгүй бүх юм нь окей байж явах юм бол тэгэл аялал бол ер нь дэж үү. Аха. Одоо ингээд нөгөө нэг National Park-уудаар явхад ингээд нөгөө төлбөр өгдөг шүү дээ. Тэрийн төлөө өснө эсвэл та арай өөрөөр хаагаар тэргийг шийдсэн үү? National Park руу орох болгонд $20 байлгүй $25 авдаг. Тэгтээ National Park тэр орохдоо нэг National Park тэр очихдоо. Аха. Оо битүүр жилийн ирэх авья, жилийн ирэх одоо хэд байд юм бэ? Тэнгүүд тэр нь $85. Аа зөв зөв. Тэнгүүдээ $85 битүүр нэг удаа төлөө дахиж хэдэж төлөх шаардлагатай байхгүй бүтэн жилийн хугацаатай. Аа зөв зөв. Тэнгүүд тэрэн дээрээ багтаагаад $85 чинь зөндөө бол National Park руу орчих жоох байхгүй. Бараг бүгдэн л нь яваад орчих жоох байхгүй. Аа. Тэгэхээр тэр бол их хэмнэлттэй л юм лээ. Их дайжгүй тэмүүгөөсөө тийм сервис өгд юм лээ. Яг аялж байгаа хүмүүс үзэрсэн. Аа одоо ингээд нөгөө аяллаар явж байхад чи ер нь хамгийн том зардал нь юу байсан бэ? Бензин уу эсвэл хоол уу эсвэл арай өөр юмнууд байсан уу? Бензин, хоол ер нь тийм л юм байна да. Бензин, хоол. Тэгээд өөртөө бас заримдаа бас гоё юм хиймээр санагдсан. Гоё газар очихмаар санагдсан. Аха. Чи нөгөө Флоридад очиход Дисни World орохгүй байхгүй. Цаад хэрэгэл бас гомдолтой те. Дисни World ер нь хамгийн богино хэмжээнд хамгийн богштой хамгийн те. Үгүйсэ бараг ороход 200 гару доллар үйдвэл лөө те. Нэг паркерд ороход бид хоёр 5 өдрийн пасс аваад. Аха. Тэгээд 44 том парктай лөө. Аха. Тэгээд паркнууд нь өдрөөлхөн ороод тэгээд дээрэс нь Дисни дотор чинь зүгээр шүү машины гудамж дээр очиж тавьчих болохгүй шүү. Тин чинь бас нөгөө нэг юуныхаа RV парктай очиж тавьж байгаа. Тэгээд тэр чинь л ер нь баг хамгийн үнэтэй үзэж харсан юм биш үү те баг л. Тий. Үзэж байглаасаа илүү тэрний илүү үнэтэй байсан биш те. Одоо ингээд аялаад ингээд дуусаад гэртээ ирсний дараа ингээд магадгүй ингээд гэртээ байжгаад ингээд төсөөлөхөд одоо хамгийн аялыг чинь нэг хамгийн гоё мөч юу байсан бэ? Ер нь ингээд магадгүй ингээд нүдэ анад ингээд төсөөлөхөд хамгийн гоё мөч чи гэдэг юм уу? Тим хамгийн гоё юм нь ер нь юу байсан бэ? Далаа ирэг дээр загас өрөл зогсож явах гэж байсан да. Тэгээ загсаа идсэн те. Тийм загсаа идсэн. Яг хэр нөө яг далаа ирэг дээр болохоор нэг хүчтэй давлгаатай биш мөртлөө энэ жоохон хойг маягийн газар байсан. Аха. Тэгээл загас өрөл зогсож явахад хажуугаар дельфин мэлфинүүд яваад л тэгээл тэр мөрийг хараа. Гэрсэн загсаа нэг авч чадахгүй нэг хитрхи жижигхэн загас байна шүү дээ. Аха. Авч явж болдгоо загас нь. Аа за. Тэнгүү тэрийг буцаагаа тавих хэрэгтэй гэдэг. Аха. Я буцаага тавихдаа дельфин рүү ингэ шидэд өгч байгаа. Нөгөө дельфинүүд нь тэрийг нэг баг баярлаад байгаа хөө тий. Тэр чинь тэгээ үнэ салдгүй юм биш. Дельфинд нэг удаа зайхсаа өгч хэр чинь. Тэр чигээр тэр хажууд тэгэл гүлгш шиг тэгэл бийж л. Таа тэгээд 70 ирэх дээр юу нэг хэр удаа байсан. Яг пандемикийн тэр карантин болตก үед тий тэр үед нэг 2 сар 70 ирэх дээр. Аа.
тэр тэгтээ их тааж байгаа Флоридад. Аа. Тэгэл ерөөсөө нар жарахыг хараал, нар мандахыг хараал те. Өглөө ер заримдаа өвтөр өглөө ер 6 цагт босч ирэл. Тэгээ каякын дээр суугаал хажууд дэх жижигхэн арал дээр очивол загас өрөөл. Аа. Тэгээ нөгөө нэг доошо нөгөө корал руу сэлдэг нөгөө нэг энгийн нэг тийм намхан хэсэгтэй газар дээр ингээл харжангууд ойстер энэ төр гэдэг л үстэй. Ойстер түгэл тэр түүс ойстерүүд бас ийдсэн нэ. Оо цац бүр. Зэрлэг ойстер амар гоё юмтай. Аха. Яг нөгөө байгалийн байгалаар байх хэрэгтэй. Ямар ч тарж ургуулсан юм биш болохоор. Зөв зөв. Одоо ингээд яваад ирээд айгүй их туршлагатай болцсон байгаа. Тэнгүүтээ одоо ер нь дараагийн төлөвлөгөө юу вэ? Ер нь дараа дахиад өөр тийшээ аялыч юм эсвэл арай нэг энээсээ том одоо бодож байгаа зүйл байна уу ер нь? Тий. Одоо Америкийг дуусгасан. Гэтэ одоо ингээд бодоход яг нэг удаа ингээд аялаад ирчингүүд бас жоохон захтнаад тэний сурцсан байна. Жоохон захтнаад идэг юм байна тий. Гэтэ яг Америк руу дахиж явахгүй. Гэтэ өөр улсуудаар ер нь ёсэн явж аялт юм уу санаалаа бол. Аха. Тэгээ эхлээд бол Монголд одоо очиж нэг бас нэг аялж үзмээр байна. Монголд нөгөө нэг оффроуд машин янзалж нөгөө юмнууд нь хийж байгаад. Аха. Тэрнээс бол Монголд RV бол явахгүй юм биш. Аха. Яа тэр зам нь амар хэцүү болохоор. Тийм тий. Тэрийг нэг хийж үзэн дээ. Монголд нэг 2 сар гарваа хийж үзэн 100 наар. Аха. Бүх аймагуудаар явж бүх юмнууд. Аха. Тэгээ дараа нь Японоор явж үзэх санаа байна. Аха. Тэгээд ер нь Орос мос ч юм уу Канада мос ч юм уу тэгэл ер нь 2 жилдээ 2-3 жил жоохон байж байгаа л тэгэл ер нь нэг аялаад байгаа байгаад байгаа л. Япон гэдэг нь Одгивийн эхнэр болохоор Япон хүн байгаа тий. Би эхнэр Япон гэж. Япон хүмүүс ер нь өөрсдөө бас бид нар бол бас нэг юм нүүдэлчин байгаадах шиг байна тий. Ингээд нэг бас нэг явах тэнх дуртай одоо дэлхийгээр тархачлаач тий. А Япон хүмүүс тийм юм байх юм болов ер нь. Тэгээ манай эхнэр болохоор бас энэ чи багасаа байсан болохоор яг аа зүг зүг Америкт төссөн. Япон бол Япон гэхэл биш юм л яа. Ярьж байгаа мэрж байгаа шал үзэл бодол нь шал өөр нөгөө нэг Америкэн болсон. Япон гэхээс илүү. Тэгээд дээрэс нь би бас нөгөө нэг ийш тийшээ авч явж бас бахан гадуур тэнсэр байгаа. Манай хүн бас амар тэнэг дуртай байсан. Тэгээд одоо бол ер нь тэгэл хамтдаа загас өрх амар сонирхолтой байна. Тэгэл хамтдаа тэгэл ийш тийш яваал загсаа өрөөл тэгэл байж өлөрсөл тэгэл аз шаргалтай тий. Аа зүг зүг. Тэгэд нөгөө нэг юу альтруу хойлоо ярьж хагаад юу яасан гэсэн чинь одоо нөгөө аялж явж байхдаа хөрмөө бараг хийсэн гэстэй. Яг хөө бүр нэг амар сүртэй юм хийгээд зүгээр яг хойлоо аялж явж байгаа л тэгэл одоо ер нь бараг их нэр хөрөө хөрвүүлээ хэл. Тэгэл яа тэр чи хоёлохнаа тэгэл явуулахар сүүл рүү бай заримдаа тэгэл бүр аимшиг романтик болоод тэгээ баг нүднээс нөлөмс хойчихгүй нар жаргаад хин ч уухгүй тэгээ салхи мэлх зөөлний хэлбэл тэгэл хажид чи харангуй чи нэг юмнууд нэг гэрэл цохмох нэсээ тэгээ жижигхэн горьх морхны дуурсах тэгэл яг тиймэрхүү газраар ингээл явуул ахнас тэгээ сүүл рүү гээд нэг юм үлгэрч юм шиг зүйтэй жаач юм шиг тийм байдалтай л болчихдээ кино шиг л тээ тэгэл их нэрээ хараал ингээл за хойлж уугаасаа ингээс салан чиж байхгүй өглөөөр одоо суу идэг байлаа. Тэгээ тэрнээс өмнө сүйд тавьсан л байсан. Аа зүг зүг зүг. Гэхдээ гинт за ядээ одоо хойлоо хэл зүгээр. Нэгсэндээ батлуулъя гээл те. Аха. Тэгэл батлуулчихсан. Хаан батлуулсан. Дисней World дээр явах та. Оо зүг зүг. Гэхдээ нэг хаймер сүртэй яваг зүгээр хойлоо очил. Би биндэ баг хэлээл. За хойлоо одоо ингэж гэрэлж байгаа шүү энэ ч гэл. Энд гэрэлж байгаа шүү. Одоо ингэж тойрж аялдаг байгаа надад их тэр хоны мөн. Хоны мөн шүү гэл. Зүв зүв зүв. За баярлаа. За тэгээд Odgiv өнөөдөр студид маань ирж өөрийнхөө аялын талаар ярилцсан өөрт чинь маш их баярлаа. Тэгээд ирээдүйн одоо ажил үйлс амьдралтай хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд би нэг өөрийн инстаграм руу ороод ингээд зургуудыг хараад бүр айгүй атархсан, айгүй гоё гоё зургнууд байсан. Тэгэд зүгээр төгсгөлд нь ингээд магадгүй ингээд нэг аялыхаа талаар ч юм уу яриаггүй зүйл байна уу? Эсвэл хүмүүс энийг мэдээсэ гэсэн тийм зүйл байна уу? Ер нь бол магадгүй ойл ингээд яриад орхигдуулсан зүйл. Яг аяллаа хийчээд буцаад ирэхээр одоо хүмүүсд чинь нэг юу яж тийм лээ. Нэг ажиллаа хийгээл, нэг ажилдаа яваал, нэг гэртээ ирэл өдрөөлхөн нэг хэвийн амьдралтай амьдралаараа тэгэл амьдраад ахаар одоо
сүүл рүүгээ нэг утга учиргүй нэг өөрийн өөрийгөө амьдралыг үзэх бодол нь хямдхан болчихдөг юм шиг байна. Тэгэл орой гэртээ ирээл нэг юм хийгээл нэг юм хараал нэг бүгдээ ирээл тэгэл бэжлүүдэг ажил дээр очивол нэг юм хийгээл өөдгөртэй амьдэрдэг. Тэгхүүгээр айлуулах юм үзээд өөр өөр юмнууд хараад тэгээд өөр юмнууд ингээд үзээд жоохон эргчлөөтэй амьдэрдэг юм дээр юм хэлэл гэж үздэг. Тэгэхээр их тэгвэл тэнгүү чинь өмнө нь мэддгүү хардгүү байсан юмудаа гэд ойлгохдаг юм аа тий. Эсвэл амьдрлыг яриад илүү гэр үнэлдэг гэдэг юм уу. Одоо цаг хугацаа ямар их чухал гэдэг вэ? Яаж хурдан хөвшрөөд энэ? Би одоо дөнгөж 29-дэл байгаа мөртлөө бас л цаг хугацаа хурдан л яваад байгаа. Тэнгүү чинь амьдрлын үнснийг яриад жоохон хэлвэл амьдрлын үнснийг ухаараад өөртөө цаг үеийн харамлаараа л гэж хэлээ. За баярлаа. Миний бодлоор бол би чи бол ерөөс аяллаас бүр айгүй их юмтай ирсэн байхгүй. Аялдаа явахдаа эхнэргүй байсан, эхнэртэй болоод ирсэн. Тэ бал сараа өнгөрөөчөөд ирсэн. Тэ тэнгуүтэй амар гой гой туршлагатай болоод ирсэн. Ерөөсө аяллаас баг төлсөн мөнгнөөсөө илүү юм амьдралдаа авцсан юм шиг. Тэ баг л. Тэ. Тэр чин бол яг нөгөө нэг асууж аргал юм байл л дээ. Хижээ хин хинч байхгүй юу газар очиод. Тэгэл. Яг жинхнээсээ эргчлөөг л мэдэрдэг юм шиг үлээ. Аа. За баярлаа. За тэгээд энд хүрээд өнөөдрийнхөө подкастыг өндөрлөе. Өнөөдрийн подкастыг маань сонсон танд маш их баярлаа. Тэгээд дараагийнхаа дугаараар та бүхэндээ бас өөр нэгэн сонирхолтой хүнтэй ярилцах болно. Тэгэхээр дугаарыг маань сонсон та бүхэнд маш их баярлаа. Таны ажил амьдрал сайн сайхныг хүсье.